Итгэлийн маань сэдэв бол фон Неймани үүсгэн бас нэг математикийн нэг том салбар болох тоглоомын онолын тухаа ярих гэж байна. За фон Нейм бол тоглоомын онолын бас үндэснээс зүг юйсор тооцдаг. Үүний халдартаа минимаксин теорем гэж байна аа. Минимаксин теорем. За минимаксин теорем бол яаж бий болсон? За тоглоомоос яаж гацхах талаар биэлэт оршил байдлаар ярийн. За тэгэхээр эхлээд минимаксд тоглоомын тухай ярихын тулд тоглоомын онл гэж хоёр тоглогчтой тоглоом гэж юу байдаг юм. За эндээс минимакс энэ бодлого гарч ирдэг. За тэгэхээр бид нэр за тоглоомын онл гэдэг бол өөрө энэ төрчлөнд байдлыг судалдаг математикийн салбарыг бол тоглоомын онл гэж нэрлэдэг. За тоглоомын тоглоомын онд бол тоглоомын дүрмийг тодорхойлохын тулд бид нар гурван зүйлийг хийж өгнө. За нэгдүгээр нь бол энэ тогтоомийн дүрм гэж зүйлийг тодорхойлох хэвээр. Дүрэм. За энэ тогтоомийн дүрэм гэдэг бол хоцлны ямар их систем. А хөдөлгөөлцгч нар оролцдог юм. А ямар стратегүүдтэй байдаг гэснийг гурван зүйлийг тодорхойлсны дараа тогтоом бол тодорхой болдог. За тогтоомийн дүрмь ёсоор За тиймэл нэгдүгээр тоглогч, за хоёр тоглохстой а програмаа авчиж ий. Тэгвэл нэгдүгээр тоглогчийн стратегийн олонлогийг а X-ээр, хоёр дахь тоглогчийн стратегийн олонлогийг Y-ээр тэмдэглэе. За эндээс X гэдэг нь нэгдүгээр тоглогч А олонгоос стратеги сонгоно, хоёр дахь тоглогч Б олонгоос стратеги сонгоно. За энэ АБ гэсэн декартын үржвэр дээр бол нэгдүгээр тоглогчийн хожлийн утга ол хоцлын функц үе хоцлын утгаад f гэж тодорхойлсон скаляр утгааддаг хоёр хөвсгчийн функц байна. За энэ p хоёрдугаар тоологч хоцлууд. Хэрвээ энэ хоёр хоёрын нийлбэр үргэлж тэг байх бол энийг бол тоглоомд бол тэг нийлбэртэй тоглоом гэж нэрлэдэг. Тэг нийлбэртэй тоглоом. Ягаад гэвэл энэ тоглоомд энэ хоёрын нийлбэр нь тэг байна. Хэрвээ f гэсэн хэмжээгээр нэг тоологч нь хожиж байвал нөгөө тоологч нь яг энэ хэмжээгээр алдаж байна гэсэн үг. Им учраас энийг бол нөгөө бидний хараод нөгөө бооцоо тогломоор зөөрлж олно. Яг ийм химжээгээр одоо 100% гөр бооцоо тавилаа. Авлаа нөгөөх нь алдлаа. Энэ тоглоомыг бол тэг нийлбэртэй тоглоом гэж Zero sum game гэж одоо энийг хэлж байгаа. За эндээс бол тэр одоо тоглоомын шийдэний тухай яригдэн эндээс max min-ийн бодлогын тухай яригддаг. Гол эхл эндээс эхлэн. Тэр хоёр тоглогчдогоос бидрээ эхлэх гээч штэ. За үүн дээр бас цаашаагаа өргөтгөл болно. Яг хэрвээ хоёр тооглогчын хоjлуудынх нь нийлбэр нь тэгэс ялгаатай байх юм бол энийг бол тэгвш нийлбэртэй тоглоом гэж нэрлэдэг. Тэгвш нийлбэртэй тоглоом. Тэгэхээр ер нь бол тоглоомын одоо энэ тоглоомоос энэ тоглоом руу өргөтгөл олдж яавдаг. Энийг бол нэш одо энэ тогломыг авч үзэж өөрийнхөө нэшийн тодорхойлтыг хийсэн байдаг. За анхны сонгодог тоглом бол ерөөсөө бооцоо тогломтой ажилт гэж болно. Нэг нь хожоод нөгөөтг нь яг энэ тоо хэмжээгээр аа авдан гэсэн үг. За жишээд л дээр бол тодорхойлт байна. Нэшийн тодорхойлт эсвэр энэ тэг биш нийлүүлтэд тоглоомынд бол x одоо y одоо бол нэшин тэнцвэр гэж. Тэгээ энэ энэ хосдэр энэ нөхцөл биелж байх юм бол нэшин тэнцвэрж нэрлэж байгаа. Гэрийг нэшин тэнцвэр гэдэг бол максимум минимум максим хэл дээр ярих юм бол хожил тоглоомд оролцож байгаа этгээдүүд буюу энэ тоглолчийн этгээдүүд өөрөөсдийн хастратегиээр өөрөөсдийн зорилгын функцийг хамгийн их байлгахыг эрмэлзэж байгаа юм. Тэгэхээр энэ яаж илэрч юм гэхээр x одоо y одоо тэр нэгдүгээр тоглолч бол хамгийн их хожилыг авсан байт. А хоёрдугаар тоглолч бол өөрийнхөө хамгийн их хожилыг авсан байт. Хоёр тоглолч бол өөрөөсдийн ха зорилго. Зорилго гэдэг нь өөрсдийнхөө хожилыг хамгийн их байлгах ха зорж эргэлдсэж байгаа энэ төлөв байдал уу энэ сон, стратегийн сонголтыг нэшин тэнцвэрж нэрлэж байгаа хийс одоо тэгэхээр 94 онд нэш бол нэш энэ нэшин тэнцврээр нэшин тэнцвэрийн одоо эдийнсийн хэрэглэгээр ноожи шанал авсан байдаг За гол хэрэглэгээ юун дээр яригдах вэ гэхээр энэ пүсүүдийн өрсөлтөөс тэр одыгополь зах зээлийн одоо өрсөлтөө нэг загварчлагдаг хамгийн гол гол загвар бол энэ тэг тэг биш нийлвэртэй хогломын онлоор загварчилж энэ нэшин тэнцвэрийг ашиглаж үнийн одоо эдийн засгийн хэрэглэг олсын авдлаа. Тэгэхээр эдийнс төр яаж гарч ирдэг вэ гэхээр хоёр пүс хоёр пүс зах зээл дээр өрсөдөж байхдаа үн бол дундаа байдаг өөрөхөлөө 2 пүсийг үүсгэж байгаа бүтгэцүүнүүдээс хамаарат зах зэлдэр өн тогтตдаг. Тэгэхээр нэг хэрвээ эп гэсэн функцийг 1дүгээр пүсэнд 1дүгээр пүс буюу эсвэл манай энэ тоглоомд ортолж байгаа 1дүгээр этгээдийн хожилын функц зөв нэрлэх юм бол энэ хожил орлогоос хассан зардал байдаг. Орлог гэдэг бол үнийг өржүүлэх нь тоо хэмжээ. Аа 2д өөрийнх хасхын өөрийнх зардал Хоёрдогор функцийн үүд бол мөн ялгаа баяхгүй адилхан яг ижилхэн энэ үнийг өөрийнх нь үйлдвэрлсэн тоо хэмжээг иргээр үржүүлээд мөн гарч өнтэй холбоотой гарч байгаа зарцлаг хасаад хоёрдогор функц нь орлогын функц гардаг. Тэгээ энэ хоёрын дунд бол үн бол икс иргээс хамаарсан функц үүдэг. Тэгэд энэ хоёр нэгдүгээр функцийн ашгийг икс эрэ нэгдүгээр бүтээдхүний нэгдүгээр функцний бүтэц дэх нэгдүгээр функц ашиг ха хамгийн максимчлал нь хоёрдугаар функц ашиг ха хамгийн максимчлал нь яг аль альний ашигта байлгаж байгаа энэ загвар бол нэшин төлвэр. Энэ үр өгэй, эдийн засгийн ойлгол. Тэгэхээр харахад бол зөвгөр максимийн бодлогоогоо цаана эдийн засгийн ийм гүн үндэсийн ач холбогдолтай аж. Тэгэхээр биний ярьж байгаа энэ зоол ноолын шангậtны ажлыг би цоохоогээр энгийнээр тайлбарлала гэж ойлгож байна. Тэ. За бид нар бол цаашаагаа одоо юм энэ бол дараагийн айур нь бол нэш одоо сүрүүн ган цамир хэлжсэн тэгээ нөгөө пон нэмэн бол асэн төвчний престоны асэн төвчний судалгааны хүрээлэнд бол анх ажилд ороод энэ хүрээлэнгийн бол анхны профессоруудын нэг анхны профессорудаа инштэн дараа нь пон юм байдаг тэгэхээр тэр за энэ асэн төвчний судалгааны энэ хүрээлэн дээр нэш бол доктор сурч байсан байдаг доктор ойд юм байдаг За тэн дээр бол нээш бол одоо залуу оюутан байсан мэдээж 20 хэдтэй. Тэгэд хэн дээр орж ирсэн байдгийг. Фон Нейман дээр орж ирсэн байдгийг. Ягаад гэвэл Фон Нейм бол одоо энэ тэг нийлбэртэй тоглоомын чинь математик загвар, макс миниг боловсруултсан байдаг. Тэгээд асуусан байдаг л да. Одоо миний энэ загварыг би таны энэ энэ ийм ажлыг ингээд одоо тэгвч нийлбэртэй тоглоом дээр өргөдөлтөө ингээд ягсан. Фон Нейман бол их хайхрамж гээ хэлсэн гэж байдгийг ба наач чам бол, дададад, дэ, бол цэгэн, мол, Үн, тэрин, цэгэн, тэр валь нийлээд байж штэ наач чам бол үл хөдлөх цэгийн теорем ол батлагдсан гэх хэлцсэн байдаг. Үнэн үндээ тэр нь үл хөдлөх цэгийн теорем бол тэр нэг шин төвсөр оршин байдгн бол батлагдсан байдаг байхгүй. Тэгтэр тэр нэг он юмний тэр нэг мэдрэмж су зүүн бэлэг гэдэг бол ямар агуу байдг н харагчаа штэ. Идэй тун номдын шаналт нээж орж ирэв гэвэл наа чин бага л одоо миний хувьд бол тэрвалны гэж хэлсэн байдаг намайг жоохон хайх юм зүгөө огцсон жоохон гомдлтоогоор өөрийнх нь намтрын номдэр бол байдаг хоёр агу хүмүүс бол тэгээд нээж хэлсэн байдаг. Би лав понем талав эвсэлдэж тоглохгүй аа хүм байж шүү тусдаал бие тааж тогдё гэж хэлсэн байдгийг өөрийнхөө тоглоомын онлын хэллэлээр би ийм хоёр агу хүн зэрэгцэлж явж болсогөө мэдэрсэн гэж өөрөө сөдн хүмүүс тайлбарласан байдаг. Тэгэхээр хамтарч ажиллааг тахиж дахиж нээж бол ойртог юм шиг үлгээ авахаар. Тэг. Ер нь бол баталгааны зүгээс бол үнэхээр одоо тэг биш үл хөдлөх зэгийн тэр оромыг баталж байгаа юм. Икс одоо ер тагддаг асуудлыг бол яг сонгодог энэ дээр батсан. За тэгэхээр хонэмнээний энэ үндэссэн энэ максимын бодлого бол яаж ерөөсө тэг нийлбэртед тоглоомд тэг нийлбэртед тоглоомын шийд гэж юу ойлгах вэ гэдэг асуудал ага. Шийд гэж юу ойлгах. Тэр шийд гэдгийг ойлгахын тулд эхлээд бид нэ ойлголтыг оруулж ирээ. Энэ максимын мин макс гэсэн ойлголтыг оруулж ирээ. Энэ maxing гэсэн энэ утга энэ dimix гэсэн утга бол нэгдүгээр тоглогчийн батлахад хожилыг хилэрхийдэг. А энэ бол epo тэг нийлбэртэй тоглоомын нөгөө тоглогчид ч алдагдтал хоёрдугаар тоглогч өөрийнхөө стратегийг сонгох замаар энийг хамгийн аливаар хамгийн баг алдагдлыг хүлээхийг эрмэлзэн. А тэгвэл нэгдүгээр тоглогчийн үед бол ep бол хожилсны юм чинь өөрийнхөө стратегийг сонгох замаар хамгийн хожилт авчрахыг эрмэлзэн а математикаар ярих юм бол энэ хоёр өмсгчийн функцаас эхлээд э гэсэн хөсгчээр минимум авах дараа нь гарсан функцаас а гэсэн хөсгчээр максум авах гэсэн өөрөөр хэл дараасан хоёр үйлдэл хийж макс мин гэсэн үйлдэл хийж гэнэ. За тэгвэл энэ б1 гэсэн утгын өсгөл макс мин буюу нэгдүгээр тоглолтын баталгаад хождгийг илэрхийлж байгаа. Цаад бол эдийн засгийн утга буюу энэ одоо энэ макс минийн утгаал энэ баталгаад хождгийг илэрхийлж байгаа нэгдүгээр тоглолтын За тэгвэл нэгдүгээр тоологчод батлах хат тодорно. За хоёрдугаар тоологч чд арай өөрөөр тавигдана. Энд бие хоёр гэсэн толгыг бол хоёрдугаар тоологч хэв тодорхойл. Энэ юу гэхлээрээ эхлээд максиг бол нэгдүгээр тоологчд өөрийнхөө хоjлыг хамгийн их байхаар макс мутга сонгоно. Үүний дараагаар хоёрдугаар тоологч хөд эп алдагдал учраас энэ утгыг хамгийн бага байлгахаар сонгоно. Энэ Ийм учраас математикийн үйл юу болж байгаа юм гэхээр минимакс гэсэн утх бодогч байгаа. Эхлээд максумаар бодогдно, дараа нь минимаар бодогч гэсэн үг. Дараасан хоёр үйлдэл хийж байгаа байхгүй юу? Эхлээд максумаар авдаглаа, минимаар авдаглаа. Минимакс гарч байгаа утхыг бол минимакс э минимакс утх гэсэн утх бол хоёрдугаар тоглоход чинь батлагад хамгийн баг алдагдлаа. Хамгийн баг атал алдагдлаа. Энэ энийг бол ийм утхуудыг тодорхойлж авчаа. За математикийн хөвдөл ярих юм бол энэ хоёрын аль нь одоо их баг вэ гэсэн асуулт тавьж байгаа. Аль нь их баг вэ гэж. За энэ энэ дээр болохоор за хоёр тооцоологчуд энэ утгуудыг тодорхойлж байна. Би нэг би хоёр гэсэн хоёр нэг нь бол баталгаатай хожил оллоо, нөгөө нь баталгаатай алдагдл оллоо. За ер нь бол математикийн хөвдөл энэ өргөж биелэгдэн. Максимуутын утгаа авла, минь максаасаа дурын функцүүд бол максимуутын, мин макс утгаасаа өргөж баг буюу тэнцүү байдаг урын функцөөд. Эм бол үргэлж бийлэгдэн. Энэ бол аналистад шууд батлагдана. За тэгвэл одоо тэг нийлбэрте тогломийн шийд гэж юу байх вэ? Шийд гэж юу байх вэ? Сайн тэг нийлбэрте тогломийн шийд гэж байна. Энэ шийд гэдэг нь хэрвээ энэ нөхцөл бийлэгдэж байвал максмим миним макс бийлэгдэж байвал энийг бийлүүлдэг x одд то y одд то олддож байвал тэг нийлбэртэй тоглоомын шийд буюу максимин минимакс бах одоо эмелийн цэг гэж бас хэлж өгдөг энэ эф гэсэн функц нэмэлийн цэгийн тодорхойлолт бас нэг нь максаа нөгөө нь y-ийн минимум за тэгэхээр тэгний нийлбэртэй тоглоомын шийд энд ор максимин минимакс утгуудыг тэнцүү байддаг тийм x-ыг бол энэ бодлогын шийд гэж нэрлэж байгаа тэгэхээр максимин минимакс бах нүцсдийг бол фон нэминий минимакс теорем гэж нэрлэдэг За энийг бол одоо энэ дараагийн стандарт хагын 1928 онд ол хэлгэцсэн ажил дээрээ энэ X нь хотгор энийгээр нэг хувьсгач X-аар хотгор нөгөө хувьсгач тарэ гүдгэр тохолдлол энэ функц бол макс мин мин макс бол тэнцүү үдгийг баталсан байдаг баталгаан дээр бол X-ийн үед бол шугамд тохооллоор батлсан байдаг за за дараагийн асуудал бол хэрвээ энэ бодлогыг минимакс максимийн хоёр дараагийн 40 30 хооноос хашх ер нь 70 80 он хүртэл ямар судалгаа явагдсан гэхээр энэ максим минимац гэсэн утга хоотыг ямар үе тэнцүү байх вэ? Энэ функцуудыг тасралтгүй тэр хотгор гүдгрээсэн чөлөөлж болох уу? Сулруулах ямар нөхцөл тэнцүү байхсан ийм нэг хэсэг судалгаа нэг 50 жил явсан байдгийг. За тэр судалгаа ямар судалгаа яасан гэхээр ийм судалгаад яа. За ингэдэг Хонглиамын одоо анхных нь 28-нд бол энэ минимаксин теорамиг батллаа гэдэг маань өмнөх хэрэг дээрээ тэг нийлбэртэй тоглоомын шийдийг тодорхойлоод тэр шийд оршин байх нөхцөлийг батллаа гэсэн үг. Үүгээрээ одоо энэ тоглоомын онлдолт оо үндсэндээ бол сонгодог үрдүн болчихж байгаа. Тоглоомын онлын болоо одоо эхэллээ. Ингээд нийлүүлтэд тоглоомоос эхлээд ингээд макс миний үрдүү л ингэж поннэмтай холбогч байгаамаа. За дараагийн шатны судалгаа бол энэ ямар үйд бол энэ максимим миним макс тэнцвээ гэсэн судалгаанад явсан байдгийг. За поннэм өөрөө 1937 онд энэ үрдүнгээ дахиад өргөдөгчөө одоо сайн нөгөө функц хотхор гүдгрийг өргөтгөд ямар өргөт функц төр хийж янхлареэн квази гүдгэр квази хотхор гэсэн нэг нэг хүнсгчараа гүдгэр байна нөгөө хүнсгчараа квази хотхор байна гэсэн квази хотхор квази гүдвэр нөхцөлт бол энэ теоремыг бол дахиж баталсан байна энэ өөрөө хөл нөгөө сайн нөхцөлийг бол хотхор гүдгрийг чинь квазигаар одоо сулруулсан байгаа байхгүй юм теоремыг бол өөрөө батсан байна А ер нь эндээс понемно ин ажлуудыг үзэж ягаад би өөрөө бас шин зүйлийг олж мэдсэн. А миний барууд хэвлэгдсэн монограф байдаг. Таа хүмүүс мэдж байгааг. Kawase convex тий, Kawase convex programming зэрэг ийм монограф байгаа. Энэ монограф бол юн зөвөрөлсөн гэхээр Kawase хотгор гүдгэр функцийн ерөөхөл optimization асуудал оновчтой байх нөхцөлийг би томиолсон байдаг өрөөхөлтөлт каваза гүдгэр функц бол гүдгэрэш өнлөгтэй дарбаал оновчтой байхын тулд ямар гэтэл би энэ дээр нэг юм мэдээл ашигсан байдаг. Каваза гүдгэр хотгор функцийг 53 онд би Франц математик Пеньхэл за миний алдаа бол Пеньхэл ёо Францера Пеньхэл 1953 онд анх каваза хотгор гүдгэрийг оруулж иржээ гэдээ би ингэе явсан байдаг баахгүй юу. Гисэн ч айл 37 онд дахиад 20 жил юм байна. Ийм Каваса хитхэр гүдрийг Понемын аль хэзээ нэ ашиглацсан байгааахгүй. Биинд бол маш их гайхсан. Манай одоо оновчлын ном сурах хүчүүдээр Каваса гүлдөр хотхур хонгийн анх пэнхэл үнэлсэнгээ яваддаг. Одоо би тийм биш болж таарла. Түүхэд дахиж залруулах хэрэгтэй боллоо. Тэг, яа залруулах гэс тэгвэл ер нь энэ Каваса хотхур гүлдөр чи одоо ер нь Понемын то холбото яв болоо явчлаа. Тэр энийг бас манай эн одоо ялангуй оновчли үздэж байгаа. Залуу судлаачид, магистрант, докторантууд, оюутнууд энэ кавазаг хотхор гүдгэрийн функцэд судалгаа ошон олон сайхан чанарууданд байдаг байгаа. Нэг бас эргэж нэг хат хэрэгтэй. Яг хин үндэссэн бэ? Энэ фоннэм ингээд ач хөл явцсан баг. Тэгэхээр магадгүй одоо фоннэм анх үндэсийн тавьсан байж болно, өсөө өмнж тоторолсон байж болно. За ямар ч байсан энэ кавазагтай шинэ ийм соргог гэх тим мэдээл би бас давхар олж оолаа. За энэний дараагаар бол энд тангч хүмүүс бол 53 онд бол энэ нөхцлүүдийг одоо тополог компакт тополог окторгуудээр доороос хагас тасардык функцүүд энэ макс мин мин макс мин макс мин мин макс минийг тэнцүү байх нөхцөлийг дахиж томьёолж байгаа юм. Өөрөхөлүү дахиад сулруулж байгаа компакт тополог окторгуу заавал гүдгэр байх hal үү хараа. Энэ гүдгэр гүдгэр маягта функц гэж байгаа байхгүй юу? Бас яг гүдгэр шүү дээ одо кавазе бас биш. Тэгсгэрнээ энэ функц кавазева хаалдггүй байхгүй юу бас. Тэ. Тэгэхээр кавазэ дахиж им гүдгэр майгата гүдгэр майгийн хэлбэртэй функцгээд им тодорхойд орулж иж байгаа юм. Яг яг цэвэр гүдгэр биш. Цэвэр кавазе бас биш. Тэгсгэрнээ энэ дурын x дээр им цэг оршин байдаг. Ийм нөхцөлийг бол гүдгэр хэлбэртэй. Гүдгэр хэлбэрийн төстө функцсэн шин функц нэв оруулж ирж байгааг макс минь минах хоёрыг батлж байгаа. За энэ бол сайн нөгөө тонэминий анх гаргаж ирсэн мини максин утгуудыг бол дараагийн өргөтлүүд нь явж чинь гэсэн үг. Дараа нь 72-оонд бол иркецэний батлсан минимимаксин теорем байна. За энэ дэр бас дороосо хах тасралгүй функц байна. компакт топологи актургуудад тодорхойлогдсон. За энэ дэр бол бас сайн нөхцөлтөөр ар, ойролцоо энэ нүхцэд биелж байгаа тохиолдолд энэ энэ дэс гүдгэр хэлбэртэй сайн хас арай өөр функц байна. За энэ тохиолдолд макс минь минимимакс хоёр дахиад тэнцүү гэдгийг тодорхойлж байгаа энэ дэр. энэ дэр Я энэ юу хэлж байгаа юм гэхээр сайн тэр максимим минимакс нөхцөлөлийг судрууллаад байгаа хүүе. Суу функцийн судруулад бүр анх ол хотгор гүдгэр байсан бол болиулаад кавазы хотгор гүдгэр болгоод казыга дахиж болиулаад гүдгэр хэлбэрийн функцгээд дахиж судруулад ингэж огторгуугаа судруулад функц тавьж байгаа шаардлагыг сунрууллаад байхад энэ макс минь минимакс бол одоо тэнцвэнэ гэсэн ийм судалгаанууд ол явжжээ. За энэ дараагийн судалгаа за үгээр болоод энэ макс макс мини судалгаа бол нэг хэсэг одоо ингээд ерөнхийдөө бага байгаа бүх боломжит одоо ийм судалгуулган дээр бол эдгэр бол биелэгдэл байгаа максимин мини макс хоёрол биелэгдэл байгаа юм л да. За дараагийн судалгаа бол яаж юун дээр явуудах вэ гэхээрээ ингээд явагдж байгаа. Би нээс өмнө анх бодлогынхаа дахиад нэг хэд эргэчих. Эн дээр би энэ нөхцөлийг одоо асуудал яаж явуудах вуу гэхээр асуудал ингэж явагдана. Аа ер нь оло энийг хэрвээ энийг оптимизацийн бодлого талаасан харя одоо. Оновчлол тадаасаа. Эм максиг авах уу, энэ мин максиг бүхэлднээ бодохын тулд нөгөө сонгодог одоо бидний анализийн үр дүнгуудыг ашиглаж болох уу гэсэн асуудал тавигдана. Yerusen minmax-ыг өөрөгийн бодё гэж орлоо. Одоо бид нэр бол энэ утгуудыг өөрөгийн бодё яад бодвол ямар арга авах вэ? Ямар оновчтой байх нөхцөл болох вэ? Нөгөө сонгодог лагранжийн нөхцөлийг хэрэглэж болох уу гэсэн асуудал тавь. Яруусе minmax-ыг өөрөстийг яад бодох шалах вэ гэдэг асуулт. За тэгвэл гол асуудал бол энд хоёр хүндрэл байгаа. 1-р нь бол энэ дотоот максимыг бодохт бол дотоот максимыг бодохт бол энэ бол өөрөө юуг шаарч байгаа юм гэх юм глобал максмишарч. Эн чи функц бол дурын функц байнгсан шттээ. Глобал максм шиарч. За за энийгэ бодлоо гэж бодъё. За тэгвэл гадна талын минимууг бодъё ихлээр, гадна талын минимууг бодъё ихлээрээ. Эм макс гэсэн функцүүд авч бодъё ихлээрээ. Афын бол дурын тасархгүй функц байлаачсан, дифференцлахдаг функц байлаачсан энэ макс функц бол дифференцлахдаг. Нөгөө сонгодог лагранжи аргач нь бас хэрэгжилж болохгүй болчих. Тэгэхээр нөгөө нөгөө онцтойх нөхцлөөд бич чадах байлчлаа функц уу дифференциал царцдахгүй. Өргөлтөсөн уламжлал гэж бас сув дифференциал гэж юм би. Гүдгэр функц бол хэрвээ f нь тодорхой хөвсгчудаараа яг содхор гүдгэр үед бол тэр үед бол нэг тэр үед нэг тохиолдолд бол сув дифференциалаар нэг бичиж болно. А цаашаа байхгүй. За тэгэхээр ийм хоёр хүндрэл болоод дараагийн судлаачд юунд анхаарсан гэхээр энэ онцтой байх нөхцөлийг эвдээхээр яаж бичих вэ? Яаж тохиомжтой байлаа би чинь сонгодог анализын одоо лагранжи үрдөнг шиг тим үрдөнг энд томьёолж болох уу гэдэг асуулт тавигчаа. За ийм учраас энэ анхны үрдөнгүүдээс энэ сайн нь одоо энэ тохиолдолор гацж байгаа энэ Димяна Малацюм гоов гээд энэ Орсин одоо Ленинградын сургуулийн хоуч нь энэ эрдэмтэд 74 онд бол ийм судалгаа хийсэн бэр энэ нь болохоро дискрет минимакс гэж байгаа. Дискрет минимакс За энэ яаг түгээр энэ Аши гэсэн функцуудаас тиймээ төсөлөг тооны функцуудаас максум авна дахиад миним батай. Энийгээ дискрет минимакс гэж нэрлэж байгаа. Өөрөөр хэлбэл энэ минимакс төрөлд боломж энэ функцуудын бас дахиад яаж тооцох вэ? За энэ бодлогын хувьд бол оновчтой байх нөхцөлийг ингэж томьёолсон байна. Энэ идэвхтэн энд ус үлийн тоосмжтагаар энэ минимакс бодлогон дэр Демьянов, Малазовынд э, ажил бол энэ баг. Ярэс. За энэ дэр юу н ямар чанар ашиглацсан гөл энэ аашгсан функц, аашгсан функцэд деференцаал шах чанар, энэ бол скаляр үржвэр, энэ энэ чанар ашиглахчагаа энэ чанарыг. За тэгвэл Таракин судалгааны ажил явсаар байгаад одоо бидний ажил болж хуурч байна л да. Ягаад тэгвэл энэ минимаксар хийсэн ажлуудыг бид нар тоомлодоо даав аз үтсэн одмиян на метазимээс өөр одоо юм юм ажлууд алга ихэнх максмин дээр байсан гэдэг сайн хэллээ. За тэгвэл инфайр шав доктор инфайр шавтай холбогцсон ажлыг ярий. Энд бол бид нар бол optimization letters-аар үсон дийм ажил хийвлээсэн байна энэ. Dolgon tagsun функц авъ. Энэ бол maxmin гэсэн функц максимим бол ингээд энэ куу гэсэн олон багт зүгээр байна. Энэ бол энэ зүгөө дифференциал цааш татдах багтла хангалттай юм функц аа. За энэний үед бол бид нар юу талаас нь сонирхэвл ерөөсө сайн их шиг лагранж хэрэгж болохгүй гэдэг бид нар мэдчихэгээ. Дифференциал цааш татдахгүй. Лагранж сонгодог аргаар хэрэгжлэхгүй. Тэгвэл онцтой их нөхцөлийг яаж бичих вэ гэсэн асуудал. Тэгэхээр бидний энэ ашигласан гол техник бол орсын математикч Добовэнскийн илүүтний юм алдартай атал оновчтойх нөхцөл байд. Тэр оновчтой байх нөхцөл яаг гэхээр оптимизацийн бодлогоудын хувьд бол зорилгын функцүүд буурах чиглэлийн конус а боломжит олондгийн хувьд боломж чиглэлийн конусуудгэ байгуулад конусуудын хил дээр ч гэд үзээр аналази аппратик ашиглаад Ханванахын теоремыг давхар ашигтаад оновстойх нөхцөлийг бичээд энэ нь болохоор ер нь бол оптимизацийн бүх төрлийн одоо юунд бол дифференциал шигт функцтэй бүгдэд нь хэрэглэж болдог юм ерөнхийн онлайд. Тэгвэл бид нар бол энэ онлыг хэрэглэх үү гэхээр бас болохгүй болчихж исэн. Яах вэ гэхээр дахиад нөгөө дифференциал шигтхгүй чанар байгаа учраас энэ дээр бид нар энэ онлоос гадна бас нэмж од нар нэмэлт теорем лийн батлах шаардлагатайсан. За үүний үр дүнд бол ийм үр дүн гарчжээ. За энэ бол x0 бол максимын гэсэн бодлого юм. x0 гэсэн бол максим бодлогын шийд байг. Гэх юм бол ийм скаляр төнод альфаник, альфа n дээр нөхник, ламда, ламда n-ын утныг бас энэ том y gx-д бас y gx-н цэгүүд олдх бөгөөд яг n дээр нөхник ширхэг. Энэ нөхцөл биелж байгаа эн нөхцөл биелэхэр ийм одоо скаляр тоонууд болно e г гэсэн тэмдэг болно гэж байна. Тэр энэ юу хэлж байгааг хэлэрэ бид нар ингээд харах юм бол лагранжта маш төвтэй хараа лагранжийн функц нь бол олон зүйл бол явж байгаа байхгүй ингээд хамгийн сонирхолтойгд хамгийн одоо энэ эрг ихсэн цэгүүдийг энэ олонлог энэ бол компакт олонлог гэдэг нь харагддаг харуулж олддук. Тэгэд энийг сонгоод энэ үүсгэв. Эм бол яг баг л энийг бол зэрвсгэн харс хөнд бол лагранж юм шиг ажиллаж байгаа байхгүй юу? Ийм гой аналог лагранжийн функц шиг ийм аналог гарч оnumOfд цэвэр онлын үрдүүн даргасан байгаа. За тэгэхээр энэ энэний одоо одоо минамакс таар гаргасан одоо оновчтой авах нөхцөл гэж бол энийг хэлж байна. Макс максим бодлогон дээр тэгвэл асуулт гарна. Тэгвэл минимикс бодлогон дээр яах вэ гэж. Одоо энэ максимизаар гаргаж болж байгаа бол нөгөө нөгөө нь параллел бодлого байгаа шүү дээ, тийм ээ. Минимакс гэсэн бодлого авъя. Минакс. За миномакс бодлогон дээр авч үзэх юм бол за ийм шаардлагууда тави. Энэ болого хас тухайн удамжил нь бол тасралтгүй за компакт олон дагавай аа нөт компакт тийм за тэгэл бид нар энэ минимакс сон бодлогол макс минааса ялгаатай утгуудын ялгаатай хоёр өөр бодлого байгаа ихгүй тэгвэл сайн арга техникийг арга техникийг минимакс дээр хэрэгж болохгүй гэсэн асуудлыг бид нэхэд гаргаж тавьсан сайн нэг бол шав доктор Батөр манай альт ингээл докторийн одоо анхны доктор шав Батөрийн санаа хийсэн энэ чинь хоёр өөр бодлого юм биш гэх багшаа Тэгвэл энэ шиг санаа хийرج бодраасаа би тэгээ бодсон нөгөө нэрэлт хий юм биш тийм чи хоёр хоёр бодлого шүү дээ юу их тохиолдол минь макс макс мини хоёр тэнцэхгүй шүү дээ тэгвэл тэр нөхцлийн гаргы гэсэн за энэ санааг Батөр доктор хэлсний үндсэн дээр бид хоёр хамтарч нөгөө техникээ ажиллуулсан за нөгөө техник гэдэг бол энэний үед бол нөгөө бууруу чиглэлийн коносуудыг байгуулал хэмээ стереоз конносо та байгуулна ханаахын теорема хэрэглэн бүдгэр анарас хэрэглэн гисэн юм энэ нөхцлүүд дээр бийж байгаад нөгөө бодлого л одоо ийм бад байгаа. За бодлого функцас бол олонлог ал к бол бүдгэр байхыг шаардж байгаа. шаардна. За энэ нь болохоор зүгээр дифференцаалт функц болчихоо энэ энэ бол. Тэг нийтдээ энэ пи гэсэн функц өөрө дифференцаалтхгүй. За энэ дээр одоо оновчтойох нөхцөлийг яаж томьёолох вэ гэдэг асуудал аа. За энэ дээр сайн аналог теоремыг хэрэглэх юм бол болох юм байна аа. Энийгээд 2 жилийн өмнө бид нар энэ ажлыг эхлээд өнгөрсөн жил дуусаад одоо бол сайн нэг сэтгүүлээс бидэнд бас шийд ирсэн. За энэ бол Pacific Journal of Optimization-ын одоо энэний энэ бол нэг impact factor таа сэтгүүл 24 онд болохоор хэвлэгдэхээр болсон юм. Одоо сайхан ажил, сайхан мэдээ бид нар авлаа. За энэ үрдэн бо сайн максимин дээр биш одоо минимакс дээр хэрэгэлсэн энэ үрдөв байгаа. Хоёр өөр үрдөв. Нэгэнд нь болохоор аналог шиг ажиллах явдаг нь. Гэтэ цаа нөгөө явж байгаа аппликацууд бол өөрөөр явж байгаа учраас цаа н техниктэн бол ингээд. За энэ бол минимакс бодлогын тийм ээ. Хэрвээ x нь 0 н минимакс шийд байх юм бол минимакс шийд байх юм бол энэ нөхцөл биелнэ. Энэ аро хайж ядарч нэгээс дигээс ялгатаад ийм тоонууд олдно. скаляр тоонууд энэ нөхцөл скаляр үржигдэнэ. энэ нөхцөл ийм цэгүүл олдмоо гэсэн ийм үрдүн бид нар баталж харуулж байна. за энэ бол минимакс дээр гарсан одоо хамгийн сүүлийн үр дүн. монголчууд одоо ийм байдлаар минимакс юм бодохдоо одоо бараг 90 жилийн дараа тагтан хол бүтгэж байна. тэг өнөөдрийн тавьсан гой бүх хилтгэлүүд бүгдээрээ манай монголчууд эрдэмтдуд маань бүгд хонь юм та бүгд холбоотой судалгаанууд хийсэн байгаа. За түүний үр дэл болгоод одоо minmax та холбогдсон жишээ бол энэ байгаа. За энэний одоо гол үрдөнгөд бид тал 28 оны ажлыг энэ дээр бол өөр нэг ажил орцтой. Анх 28 онд бол юу н хөвлөгдсөн байдгийг 28 minmax-ийн теорем. Дараагийн нь бол хон юмны аль дантаа бүтэл юм л дээ. Н юмны моринш дээр нарийн энэ Тэгэхээр маань эртний төлөв байдлыг юм Престоныг сургуулд бол энэ энэ ажил нь хэвлэгдсэн байдгийг. За ингээд энэ өөрийнх нь бол 51 оны нэгэн Джон Эшийн ингэдэг өргөдөгсөн ажиллад явж байгаа. За ингээд бид нэр бол за тэгэхээр а тогломи онд бид нэр би оо энэ сэдвтэйгөө холботоочраас зөвхөн поны юмтай холботой ажлыг ярьлаа. А нэштэй холботой ажлыг ярьсангу энэ бас дахиад бидэнд нүлээ цааш шаардах учраас ягаад гэвэл саяхан болсон монголын математикийн нийгэмлэг их сургуулийн юунаас хэрэглээний математикийн зохиосон сурал дээр би бол анти нэш анти бэржийн тухай илтгэл тавьсан нэш нь одоо дараагийн шатны шин тэнцвэр гэсэн ойлголтыг оруулж очиж оршин байх нөхцөлийн батлаад тэр холбогдох анти нэш анти бэржийг олоо арга алгоритмын зааж өгөөд тооцсон бодох ажиллат хийгцэн юм ажиллад бол циклд ажиллад бол хийгчаад байгаа юм л та тэр хүрээнд энэ ажиллад бас давхар яваж байгаа. За нэгэн понемнта сонирхолж ярахад бас нэг энэ энэ бутэлдэр энэ бол алдартай гэж байгаа. Энэ 40-р оны үед бол энэ номдэр олол нэж тэр үед яг энэ дэр бол Принстоны Айсентуршийн судалгааны хүрээлэнд яг оюутан байсны үеэдгийн энэ үеэр тэгээ тэгээд энэ ном гараад бүхэлд үтэн энэ цогломионлоор бүхэлд үтэн Принстонийн их сургууль амьсгалж исэн гэж байдгийг маш их одоо юу та. Тэгээ одоо энэ ном бол манай бодны профессортой байгаах тийм энэ бол эсвэл цогломионл эдэнсхи математикийн ширээний ном Принстонийн их сургууль энэ номоор амьсгалж исэн. За энэ дэ зүгээр таа бүхэн зүгээр түүхий сонирхолж ярихд бидний саяхан тэмдэглэсэн арамсаатай бас их холбоотой олж шагаа. Арамсаа Арамсаа бол бас л 28 онд байх ёстой тийм э тэр юу оруулж ирсэн их гэхээр тоглоомын онлын анхны ойлголтуудыг оруулж иж шийдвэр гаргах онл гэдэгтэр бол магдлаар авнаа магдлын толсончтаагаар шийдвэр гаргадаг магдлыг оруулж исэн баггүй холимог стратег гэсэн энэ санааг бол арамсаа оруулж исэн байдгийг холимог стратег гэж нэгсд стратежис гэсэн Аа ингэ тосомч тагаар одоо тэр шийдвэр гаргах та хүн сонголтоор хийдэг хүний нөгөө тгээч арамсагийн нэг гав гав яваад энэ нөхцөлд магадлал хувь нэмэрөөр оруулсан. Сайн интропийн томьёог хэртэл тэр юун дээр гом нэмнэ ашигласан уламжлаг докторийн ажилда тэр интропийн бодож байгаа тэр амиг сайн харах юм бол бүхэн мадл явж байгаа байхгүй аль нэг орчлын өртөнцич юм уу аль нэг бөөмсийн орших магадлалаас хамаарат бүхэл бүтэн тэр фото батлы бүхэлд нь магдлаар тодорхойлж байгаа юм юм бод харагдаад байгаа. Тэгэхээр энэ 40 хэд оны үед энэ Арамсай хооно юм эдэр ба энэ нөхцөлт магдлыг ашиглаж исэн нөхцөлт магдлыг бол Арамсаа их гол хувийн. Гэтэл 60 онд бол Америкийн нэг профессор энэ энэ номныг хэвлээд Арамсаа н одоо коллег л найзлун цахивдсан байдаг үше энэ моринштын энэ номд учраас байсан энэ тоглоомын онл санаа нь учна энэ чинь арамсагийн санаа штт энэ чинь арамсаа ягаад дурддагдаг гоо гэсэн юм бэлцэх маргаан болсон байдаг тий энэ чинь харамсагаас ихсэж штт тоглоом онл ч одоо энэ арамсагаас ихлээд арамсаачийн үндсээ тавьдсан байхд энэ хоёр а торч одоо ягаад ягаад ишилдэг юм бэ одоо одоо залуучууд бас инг анхаарах хэрэгтэй нэг одоогор бол нэг плагиризм болх нь штт тий хүний ажилтыг одоо юу ишлэхгээр гол нь тавьсныг бол одоо битчсник бол плагиазм д нефдэ гаштай одоо хууль бос тээ за иймэрхүү юм болсон баган за тэгэд эднэрээс асуулсан баган бас даам шуугмар за та нар ягаад одоо арамсаа ажлыг одоо ингээд ишлэгэвэ арамсаа чинь бас энэ мангийн чинь холмиг стратегид ингээд орулцсан байна а та нар ажлыг ягаад ишлэсэн чим оо бид нар уушааг өгсөн байгаамас бид нар энэ арамсан ажилда таньд л шигэд хариу өгсөн байгаа Эхдэр нэг автор нь дахиж судлаад юм оргинштейнийг судлаад байсан чи энэ Б-ийн нэг нэг философичдын бүлэг Б-ийн арамсагийн одоо явьжсэн Б-ийн бүлэг философийн тэр бүлгийн нөхдөлтэй чин энэ холбоотой байсан тэр тэн дээр болж байгаа философ математикийн асуудлыг юм оргинштейний нөхөр сайн мэт их ястой нэг нөхөр даагараас баталчар уулсан байдгийг эдгэр ер нь бол ингэж болохгүй ээ гэд. Ийм нэг түүхэн маргаан байдаг юм аа. Тэгээд яа харахгүй одоо түүхэн дээр бол одоо Аад нэг гоо математикчтай айлэлн суут суу билэгтэнгүүд ухраас энэ бицхэн түүхин маргаан байдгийг тийм учраас энэ бол одоо одоо монографт гарснараа одоо энэ тонэминий нэл классик нэг дarts юм а. За ингээд миний максин гол үрдэнгүүд юм байна. Анхаарлт тавьсанд баярлалаа. Асуулт